Өглөө өдрөөрний мэндийг хүргэе. Их сайхан монгол хэлээрэн энэхүү сууг дээрээ та бүхэнтэй ярилцаж байгаадаа туйлын баяртай байна. За өнөөдрийн бидний ярих гэж байгаа сэдэв болвол яагаад iteration is everything юм бэ гэдэг сэдвийн тухай ярилцсанаа. За тэр нь юу гэсэн үг вэ гэхээр олон давтлага буюу давтамж, олон удаагийн оролдлого гэдэг зүйл яагаад бүх амжилтын үндэс болдог вэ гэдэг сэдвийн тухай ярилцъя. За тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр биднэрт зориг байдаг. Биднэрт гаргаж авахыг хүсэж байгаа зорж байгаа одоо явж байгаа үр дүн гэж байдаг. Үр дүнгийн ардаас бид нар явдаг тийм ээ. Одоо сая доллар байж болно, Lamborghini унах байж болно. За эсвэл өөр одоо юу гэдгийг гэх мэтчлэн олон зүйлсүүдийн араас бид нар явдаг. Жингээ хаях байдаг юм уу? За маш сайхан хостой болох гэдэг юм уу? Тийм ээ, хувийн сайхан байртай болох ч гэдэг юм уу? Гэх мэтчлэн олон зорилгын ардаас бид нар явдаг. Тэгээд тэр зорилгынхаа ардаас хүрэхэд биднэрт ямар нэгэн мин хэрэгтэй болдог. Мин буюу тэр зорилгот хүрэх ямар нэгэн арга зам, ямар нэгэн байдлаар бид нар мөнгө олох хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар бид нар одоо тухайн одоо хүрэх гээд байгаа үр дүндээ хүрэх замчлалтай, аргачлалтай болох хэрэгтэй гэсэн. Тэгээд ихэнх тохиолдолд бид нар юг ойлгодоггүй вэ гэхээр тэр аргачлалыг хийхэд олон төрлийн ур чадвар гэж байна. Одоо жишээлбэл чиний хүрэх гээд байгаа үр дүн чинь маш сайхан кино хийх, хэдэн сая доллар олох байлаа гэж бодох юм бол тэр үр дүнд хүрэх аргуудынх нь нэг нь бол жүжигчин болох байж болох юм тийм ээ. Тэгээд жүжигчин болж эхэлж байгаа хүний хувьд болвол маш олон юу байна? Төвшин гэж байна. Нойлын ногоон тэг байна. Анхан шатны жүжигчин байна, дунд шатны жүжигчин байна. За тэгээ бүр сайжраад эхлэх юм бол одоо Joker, за эсвэл одоо Leonardo DiCaprio гин төвшингийн жүжигчин ч гэдэг юм уу тийм ээ. Гэх мэтчлийн юм дотор ангилалтай байна. Тэгээд өнөөдрийн энэ сэдв дээр миний хэлэх гээд байгаа санаа нь нэгдүгээрт бидний тэр хүрэх гээд байгаа хүсэж байгаа үр дүндээ хүрэхийн тулд бид нэр зүгээр л нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр тухайн үр дүн чи зүгээр л маш их хүсэж байгаа болохоор эсвэл чи зүгээр хүртэх хэрэгтэй болохоор за эсвэл зүгээр одоо тийм ямар нэгэн одоо юу гэдгийг чи өдөр шөнөгүй ажиллаж байгаа болохоор чи тэрийг хүртдэггүй юм а гэдэг санааг хэлэх гээд байна. Чи хизээ тэр үр дүнг хүртдэг вэ гэхээр тэр үр дүнг хүртэх хэмжээний хүн болсон цагт тэр үр дүнд хүрдэг гэсэн үг. За дахиад хэлье. Тухайн үр дүн чамд зүгээр хүрээд ирэхгүй, тухайн үр дүнг авах хэмжээний, нэхэмжлэх хэмжээний өөртөө тогтоон барих хэмжээний хүн болсон цагт альва үр дүн чамд ирдгээ гэсэн үг. Магадгүй чи саятан болмоор байгаа, тэр бумтан болмоор байгаа, долларын саятан болмоор байгаа. За эсвэл тийм ээ нөгөө яриад байсан гайхалтай сайхан хостой болмоор байгаа. За эсвэл одоо юу гэдэг өөрийн гэсэн бизнестэй болмоор байгаа. Өөрийн гэсэн тиймэрхүү янз бүрийн зүйлстэй болмоор байгаа хүн хэрвээ нэг үзэж байгаа бол чи нэгэн үр дүнгийн ардаас яваад байна шүү дээ. Тэр үр дүн хэрвээ амьдрал чинь байжсан бол сайхнаад гоё доо тийм ээ. Ямар гоё болох гэдэг бид нар мэдрээд байна тийм. Тэгтэл тэрийг зүгээр хүсэж байгаа болохоор биднэрт хүрээд ирэхгүй. Хизээ ирэх вэ гэхэлэр тухайн үр дүнгийн дайтай хүн болсон цагт тухайн үр дүн биднэрт ирдгээ гэсэн үг. Энийг маш сайн ухамсарлах хэрэгтэй. Одоо ингэж хараад эхлэнгүүт тэгвэл би яаж тийм хэмжээний хүн болох юм бэ? Тийм хэмжээнд гарч ирж байгаа хүн хэдэн цагт сэрдэг байх юм? Тийм хэмжээнд гарч ирж байгаа хүн ажилдаа хийж байгаа ажилдаа яаж ханддаг байх юм? Тэр төвшөнд байгаа хүн бусад хүмүүст яаж ханддаг байх юм? Шудраг ханддаг байх юм уу? Шулмас шиг ханддаг байх юм уу? Шалтгаан тоочдог байх юм уу? Эсвэл яаж хийж байгаа болгоно гэсэн шалтгаагүйгээр шаадаг байх юм уу? Бодох зүйл тийм ээ. Ингэж бодоод эхлэнгүүт бид нэр өөрсдөрийн анхаарч эхэлдэг. Төр засаг, ээж аав, гэр бүл энэ зүйл ингэ болохгүй байна. Надад нэг юм давуу биш тал надаа ингэ үүсчихсэн. Тэрнээс болоод би ингэ чадахгүй байна гээл солиороод суугаад байх уу? Эсвэл би яаж дараагийн түвшний хүн болох вэ гэд цаашаа явах уу? Бодох асуудал тийм ээ. Тэгэхээр одоо нэг зүйл рүү бууж ирж байгаа юм. Тэгвэл үр дүнд хүрэхийн тулд бид нэр тодорхой нэгэн төрлийн
хүн болмоор юм байна. Тэгвэл тэр хүнд байх ёстой зан чанарууд гэх юм бол амжилттай нэгний чанарууд болж хувирж байгаа. Тэгвэл амжилттай чанарууд гэж юу юм? Тэднийг судалчий, сурчий, тэр хүмүүсээс нь бариад авчий. Тэднийг бичиж аваад өөртөө хэрэгжүүлээд эхлэе. Хамгийн чухал үг нь хэрэгжүүлээд эхлэе. Ямар үйлдэл хийж байгаа юм бэ гэдэг чинь хамгийн чухал гэсэн. Чи яг юугаа хийгээд өдрөө өнгөрөөгöd байгаа. Өдрийн туршид чи яг цаг хугацаагаараа юу хийвэ гэдэг бол чиний хаана байхыг тодорхойлох хамгийн том хүчин зүйлүүдийн нэг. Тэгээд одоо өөрөөс асууж эхлэх нь шүү. Тэгвэл миний тэр зорих гээд байгаа үр дүнгийн хэмжээний хүн ямар дадал зуршилтай юм? Өдрийн туршид юу хийдгийг, цаг хугацаагаа яаж ашигладгийг, хүнтэй болон өөртөөгөө харилцах харилцаа нь ямар хөө байдгийг, ур чадварын хувьд ямар зэрэглэлтэй хүн юм бэ гэдгийг асууж эхэлнэ гэсэн үг. Ур чадварын хувьд хаана байгаа хүн тийм хэмжээний мөнгө олдгийг, тийм хэмжээний хостой болдгийг, тийм хэмжээнд амьдралаа авч явдгийг бэ гэдэг асуултыг бид нэр өөрсдөөсөө асуунаа гэсэн үг. Тэгвэл бүх зүйл хандлага, хараа, аливаа юмд хандж байгаа хандлага, хүний хувийн этик, ёс зүй, тэгэд хамгийн чухал зүйлсүүдийн нэг нь нэмээд ур чадвар дээр тогтдог юм байна. Тэгвэл ур чадвар гэдэг зүйл хаанаас гарч ирж байгаа юм? Ур чадвараас суулгах чи. За хандлага, хараа, work ethic гэх зүйлсүүдийг мэдээж хэрэгжүүлээд өдөр болгон хөдөлмөрлөөд явж байхад мундаг хүмүүстэй, менторуудтай холбогдоод тэднэртэй network хийгээд авахыг нь аваад, хаяхыг нь хаяад ингээд явж хад сууж болж байна. Тэгвэл ур чадварыг яаж суулгадаг юм бэ? Ур чадварыг яаж суулгадаг? Ур чадвар гэдэг зүйл маань зүгээр нэг хоногийн дотор суух уу? Чи жудогийн хар бүстэй болохын тулд, таквондогийн хар бүстэй болохын тулд нэг 7 хоногийн дотор авч чадах уу? Одоо Монголцын одоо Синзүү энэ төр байдаг ч юм уу, тийм ээ. Мондаг нэрнүүд сонсогдож байна л доо. Би өөрийнхөө хувьд бол тэр хүмүүсийг мэдэхгүй. Тоглолт энтрийг нь бол үзэж байгаагүй, тоглоомыг нь ч мэдэхгүй. Ер нь бол гэхдээ нэрээ тэгж гаргана гэдэг бол өндөр ур чадвар тэрний арталт байгаа гэсэн үг. Зан характер, хандлага, алсын хараанаас нэмээд тэнцээ өндөр ур чадвар байгаа гэсэн үг. Тэр хүмүүс нэг жилийн дотор тийм төвшөнд гараад ирсэн болов? Үгүй. Мэдээж үгүй. Хэдэн 2, 3, 4, 5 жил, 10 жил тоглож байгаа хүмүүс байгаа. Тэгвэл энэ чиний хийж байгаа болон бусад бүх зүйлс дээр адилхан гэсэн үг. Өнөөдөр чи компьютерийн мэргэжил сурж гин үү, бизнес эхлүүлж гин үү, дуучин болох гэж гин үү? За эсвэл одоо юу гэдгийг жүжигчин болох гэж гин үү? Юу ч хийх гэжсэн байлаа гэсэн ур чадварлуу ч бүх зүйл бууж ирдэг. Энийг ойлгох үед маш санаа амармаар, уужирмаар. Би чинь ингээд нэг төвшөндөө байхаар харагдчихсан, заягдчихсан зүйл биш юм бэ шүү дээ. Би чинь хөдөлмөрлөөд ур чадварыг нь суулгаад, номыг нь уншаад, давтлага, бэлтгэл өдөр тутам хийгээд анхаарлаа бүрэн төвлөрүүлсэн deliberate practice буюу яг тухайн зүйлдээ зориулсан, тухайн зүйл дээр анхаарсан, цагаан зарцуулсан тийм практисыг би өдөр болгон ингэж хийгээд байх юм бол би тэр төвшин дээр гарч ирэх юм байна гэдгийг бид нэр яриад байгаа гэсэн үг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр practice-аар, бэлтгэлээр, олон удаагийн давтамжаар, бэлтгэгний хамгийн түрүүнд эхлэхэд бид нэр хэлсэн санаа юу байсан бэ гэхээр итерац буюу iteration, олон дахин хийгээд байх. Олон дахин хийгээд байх. Дахин оролдоод байх. Өнөөдөр оролдож үзэх, маргааш оролдож үзэх, 7 хоногжинго оролдох, 14, 1-2 сар оролдоод эхлэнгүүт нэг юм орж ирнэ. Нэг паттерн анзаарч эхэлнэ шүү дээ. Амжилттай хийгээд байгаа хүмүүс нь ийм байдг юм байна шүү. Амжилтгүй хийгээд байгаа хүмүүс нь бас ийм байдг юм байна шүү. Би бас нэг ийм юм өөрөөсөө анзаараад байна. Надад нэг ийм буруу хандлага байна да. Надад нэг ийм буруу харах өнцөг байна да. Байгаад байгааг нь би анзаарж байгаа ч гэсэндээ арайч бас салчиж чадахгүй байна. Энтергээд олж харна гэсэн үг байхгүй. Чи зүгээр ингээл зах цухаас нь олж хараад багаар ингээд зүлгээл өөр дээр сайжруулалт хийгээл ингээл явж хахад хангалттай, ингээл явж хахад гайхамшигтай үр дүн харна. Гайхмаар үр дүн харна. Цаг хугацаатайгаар ирдэг зүйлсийн одоо гайхамшигыг нь бол дурдаад баршгүй. Тэдний одоо
ганцхан жишээнийх нь нэг гэх юм бол хамгийн анх борлуулагчаар эхэлж байхад би 7 хоногт $100 хийгээд ингээ гудамжинд суужсэн. Бүр ингээ хоолоо аргаад бүр ингээ би нэг ч хийж чадахгүй юм шиг байна. Би 7 хоног 60-70 цаг ажиллачаад би ямар новшоо хийгээд суугаад байгаа юм бэ? Би ингээ уцаар ингээ яг өлөгчин царайлаад шантрахгаа сууж байгаа байхгүй. Тэгээд ажлын газрынхаа хүнтэй яриад за би юу н харьлаа. Өнөөдөр ерөөсөө шаахгүй юм шиг байна. Гэд явах гэж хагаад гинт ингээ дотроос асаж байгаа байхгүй, уур хурж байгаа байхгүй. Юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа? Чи одоо ингээл хэцүү болохоор нь хайчдаг байх юм бол чи хаа хүрэх юм? Чи юу хийх юм? Гэж бодогдвол шууд яваал шууд нэг борлуулалт хийж. Тэгээд 7 хоногийн эцэст хартал юу болж исэн бэ гэсэн чинь надаа би 60-70 цаг ажилласан юм өртлөө би $100 хийсэн юм шүү дээ. What? Би өөр ажил хийжсэн бол би зүгээр $1000 хийх байсан шүү дээ гэж хоолоо аргач. Тэгтээ би хизэж хаяагүй хийгээл яваал байсан 3 сарын дотор 7 хоногт $3000 хийдэг болсон. $3000 хийдэг борлуулагч болчихж байгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр миний маш сайн найдаж байсан, маш сайн мэдэж байсан. Тэгээ намайг зүгээр л ингээд санаа зовх зүйлгүй дээ тэнгисээ гэгүүлжсэн зүйлсийн нэг нь юу байсан бэ гэхээр зүгээр л итерац гэдэг санаа байсан. Өнөөдөр та нартай хуваалцаж байгаа яг энэ санаа. Тэнгисээ зүгээр өдөр болгон гарч ирэл хийгээд дээ. Зүгээр гарч ирэх үр дүнгийн битгий та өнөөдөр чи 7 хоногт 100 хийж болно, 500 хийж болно, 1000 авахгүй те зүгээр хит 60-70 цаг ажилласан ч гэсэн тэрнийхээ 11-т нь ч хүрэхгүй цалин авч иж болно. Зүгээр. Гэхдээ дээшгээ явбал потенциал нь юу байгаа вэ гэдгийг чи мэдж байгаа шүү дээ. Ур чадвараа хөгжүүлчих юм бол чи хаана очих боломжтой вэ гэдгийг чи мэдж байгаа шүү дээ. Гэдэг зүйлийг дотроо бодож исэн. Тэгээд яг л тэр бодсны дагуу ирсэн. $3000 давуулж хийж байгаа гэсэн. Тэгэхээр юу ч хийж исэн байсан гэсэн яаж би энийг 7 хоногийн дараа ч гэсэн итерац хийж иж болох вэ? Дахин давтаад хийгээл байх боломжтой вэ? Магадгүй 3 сарын дараа ч гэсэн би яаж нэг зүйлийг хийгээл байх боломжтой вэ? Тэгвэл би хаана байж болох вэ гэдгээ бодож эхлэх ёстой гэсэн үг. 10 жилийн сурагч бол математикийн олимпиадад бэлдэж байгаа бол өнөөдөр тоо бодож чадахгүй байх чи хамаагүй. Өнөөдөр чи F авч явах чи хамаагүй. Гол нь чи хийх ёстой зүйлээ өдөр болгон хийж байгаа мó? Чи өдөр болгон итерац practice бэлтгэлэн хийж байгаа мó? Хийж байгаа бол чи сайжрах нь, хүсэж байгаа үр дүн чинь чам дээр ирэх нь, ур чадвар чинь дагаад өсөх нь цаг хугацааны л асуудал. За энэ хүрээд бичлэгийн өндөрлөе. За тэгээд өөрийгөө хөгжүүлэх сонирхолтой хөрөнгөний зах зээлийн ярилцаа сонирхож байгаа, сургалт сонирхож байгаа, ганцаарчсан уулзалт мөн сонирхож байгаа. За тэгээд өөрийнхөө орлогыг бас 10 дахин нэмэгдүүлэхийг хүсэж байгаа залуучуудад зориулсан бүгднгийн цогцлоосон бүтэн сарын эрхтэй ийм community-г та бүхэнд бэлдэж шинээр гаргаж байгаа. Топ тоглогчид гэдэг нэртэй social community линкэн дээр та бүхэнд үлдээчи. Тэгээд нөгөө талд уулзцгаая.